Дээш харсан чинь би тэгээс. Яа ингэ жонгон гэл заа ингэ алхаал ирж байгаа юм заяа. Надруу ингэ харчиж байгаа. Нүд туулгачиж байгаа ингэ. Надруу ингэ миний нүд рүү харчиж байгаа. За сайн уу? Би надаахаа бэлгээр та нартай BTS-ийн шинэ альбомыг unboxing хийж үзүүлнэ. Тэгээ бас BTS-тэй уулзаж яаж Jungkook-ийн гарын үсгийг авсан түүхээ ярьж өгнө. Эхлээд BTS-ийнхээ альбомыг судалж үзцгээе. Дотроос нь альбом дотроос ийм хоёр юм гарч ирсэн. Энэ нь болохоор тэгээ нэг юм тэмдэглэлийн дотор юм шиг элэ. Энэ дооных нь өгнүүдийнх нь хэсгүүдээс бичсэн. Тэгээ ийм зүгээр юм бичдэг дэвтэр. За энэ нь болохоор яаж ихэн альбом янз янз юм байгаа юм шиг элэ. Life Goes On-ы үгийг бичсэн биш. Life Goes On. Вау. Фотобук нэн. Бас ийм том том зурагнууд гарч ирлээ. Айгуул мембер болгон дарсан эсвэл зурсан зурагнууд нах гэж би бодож байна. За дараагийнх нь оо wait. Энэ юу юм бах та нэг дууныхаа үгийг битсэн гэ норго ингээд оруулсан бах та. Баг ингээд үгнүүд тэнгүүтээ Like an echo in the forest гэж мэл. Тэгэл өгнүүдийн дарж марцсан. Тэгэл ноорог л юм шиг бахийн. Яасан ч гой савлгаатай. Энэ бас юм уу? А энэ дооных нь өгнүүд дээ. За, одоо энэ постерийг харъя. Аа. Хэвчээ. Хи. Би ийм зураг мургийн дөрөндөө хатгаас хайрлаад идэм аа. Тэгээ ямар олим гараад ирвээ. Вау. Нэг альбомнаас. Ийм ийм гарч ирлээ. CD. Дууны өгний нарогтой дэвтэр. Пастер дооных нь өгнүүдийн юу ийм зураг тэ бүрийн том зузаан зурагны фотобук. Дараа тухтай ганцаараа сууж байгаа бүгд ингэ нүднэ. Тэнгүүд ийм жижиг зурагнууд, ийм том зурагнууд. Эднэр бол энэс гарч ирлээ. Тэгээ энэ бас байгаа. За одоо гол ёроо арья. Миний BTS-тэй уулзсан түүх гэвэл амар азтай. Амар азтай явж байгаа уулзсан. Одоо би эхлээ та нарт Jungkook-ийн гарын үсгийг харуулах уу? Билнэ үү? Инээн. Тэгээд доор нь би мартахгүйгээд өдөр он сараа бичсэн байгаа. 16 оны 5 сарын 20-нд. Нүнэ BTS-тэй чинь нөгөө нэг хамгийн анхны бон бояж нөгөө амралтаар яваад
Европоор аялдаг нөө Финланд, Норвег, тэгээ дараа нь Шведд ирсэн байхгүй юу? Тэгээ би яг нөө Финланд, Норвег, Морвегд байна гэдгийг ингээд Twitter метрээс ингээд олж уншчаал. Амар гоё юм би, амар ойрхон байгаа юм биш үү? Шведд ирчихгүй байх та гэж хэлсэн чинь нэг өдөр Шведд ирсэн байт. Тэгээ би бүр гайхаад ингээд ингээд төвөр явж байгаа зурагнууд нь тавигдсан. Тэгээл би бүр oh my god, халаас ч гэсэн нэг харчихынсаа 100 метрийн цанаас ч нэг харчихынсаа гэж бодоод би төв рүү явбаа. Тэгээд төв рүү явсан чинь ингээд баг охтууд таарж байгаа байхгүй бид санаа маань энэ гэсэн хайцаа. Тэгэл тийшээч нэг охтууд оролдожгүйгээл тийшээч нэг охтууд оролдожгүй арилдажгүйгээл тэгэл oh my god бид зүгээр яг энд байгаа юм байна гэж байгаагүй. Тэгээд би за хардын билүү дөө гэж байжсэн чинь манай нэг гадаад найз над руу зураг явуулаад бидээс одоо Шведэд нэг Гамбластон гэдэг байдаг хгүй Old Town гэд нэг хуучин хааны ордон мордон байдаг газар нь тэнд явж ин гээ бидээс над руу манай зураг явуулаа. Тэгээ би нэгэнт бидээс ирсэн байгаа юм чинь тэгэл очиад үзье нэг халаас харчих чим билүү гэж одоод яг тэр Гамбластоноор би метроор яваад тэгээ яг ингэдэх хгүй Шведийн метроны стейшнуд ингээ билет мэдрүүлж ороод тэгээд шатар гараад тэгээд метро хүлээгээ зогсдог тийм юмнууд байдаг хгүй. Тэгээ би яг буучаал яг ингээ шатар доош ингээл буучаал ингээд амар буучаал ингээл дээш харсан чинь BTS. Билетээ мэдрүүлээ хараад ирчихэ тий. Миний бүр хамгийн ихэнд харсан хүн шүүга. Би бүр шокнд ороо. Ингээд тийм гац зогсоо. Тэгээ бүр нэрээ BTS байхдаа гээ бүр ингээд тэдний эхлээ шүүг орж ирэл дараа нь Jimin, Jin тэгэл бүтээр ингээл аягүй болоо Stanford-тай камерамантай явж ирсэн. Би ингээд нөө нэг тэр үед авсан би зураг бичлэгүүдээ ингээд хажигаараа оруулаад хараалаад байсан. Одоо миний нүзүүлж харуулах бичлэг зурагнууд ингээд бүгдээрээ би нөө 16-наас хойш утсан аягүй болоодаа салсан болохоор шилжүүлж ингээд яах болгонд quality нь муу царгаа жоохон quality муу та болцсон. Гэтэ яах. Тэгэл би бүр шокнд ороод тэгсэн чинь тэрэд яг ингээд билетээ мэдрүүлж орж ирэнгүүтээ яг нөө хаашаа явах юмгаал ингээд юм мапнаас хараад зогсоод байгаа юм яриад байгаа байхгүй юу. Тэгэл ясан чи минь ахён ийшээ юм байна. Тэгэл ясан чи хамт нэг адилхан метронд суугаад гэтээ айгу хол зайтай суусан. Бас өөр хамт явж байгаа нэг фэнүүд нь байсан л та. Гэтээ айгу хол зайгаа бариад бүр улам ойрт гот байгаа охтуудыг бүр ингээ холдуулаад ингээ хаагаад явжсэн баггүй юу? Айгу зөв, айгу гоё. Метронд ингээл 4-4-4-4-4-4 гэсэн юм суудлууд байдаг баггүй юу? Тэгээ би яг энэ нүд өртхийн нүдэн суудсан. Бидээс бүр ингээ 3 юуны инээний дараа суудсан. Тэгэл би ингээл нэг хараал тэгэхээр ингээл BTS бас ингээл эргэж харж мараал зоо юу. Ингээл нөгөө фэндэд нандаа гэл нөгөө мэдээл ингээл амар хараал хоорондоо яриад инээлдэл. Тэгээсэн чи яг нэг төв будалт энэ босыг. Тэгээ дээшээ гараад нэг дэлгүүрийн өвдөнд ингээд тойролдоо ингээд зогцоосойхгүй ингээ хаашаа явхаал ярьж байгаа юм шиг байна. Тэгж ярьж зогсчоод ингээ салын авчихгүй юу. Зөнгүүгэл дагаж явъя да гэж бодоод гэтээ би амар муухай нөгөө учиргүй ингээ амар ойрхоноос ингээл хам дагаж байгаа мэддэгтэй тэгж яваагүй шивэд дээрээ амар муухай фанаттай байсан гэсэн сэтгэл өгчгүй гэж тийм юу өгчихвээ гэж айгаад айгу холоос цайгаа бариавсан. Жонгук Жин хоёр салж яваад эжэн дэлгүүрлөө орж байгаа эрэгтэй тасаг руу. Эрэгтэй тасгийн доошо шатар буугаа байдаг. Дээр давхраас ингээл хаана явж нэг ингээл хараад зогсчихсэн чинь нөө надтай нэг хоёр явж байгаасаа ад хоёр охин ирээд Вьетнам ч юм уу чи бас арми юм аа гэхээр мэдээ юм би арми гэдэг нь тэгээ аптер бас хэлдэл бид гороо загсаж байгаа л чи нөгөө чин доош байгаа ч ба тэгэхээр би бас дагаал доош босыг тэгээ яг ингээд хувцнууд ингээд өлгөөстэй хоёр игнэ авахгүй юу тэгээ голоор нь яг ингээд нэг зам гэх юм уу зам тэгээ тэрүүгээр ингээд чигээр явах нөгөө хувцны өрөөнд зүүн талд нь байдаг нэг тийм юу байсан ахгүй юу. Тэгээс чи би яг эндэн зогсчихсэн энэ хувцнуудын дунд. Тэгсэн чинь Джин хувц аваад ингээ хувцны өрөөлөө явахгүй юу? Гэтэ Джин ерөөсөө бид гурыг хараагүй. Одоо араас нь Жонгук бас нэг хитэй хувц аваад ингээ явахгүй юу? Тэгж Жонгук ингээ харцгаа. Тэгэхээр би бүр ингээ бантазаа ингээ хүжиг ингээ фэн маа ингээ дуртай айдол мэдлээ харахаар ингээ оо гэж болтгүй юм бэлээ. Амар сандардив билээ амар ингээ
ингээд бандахын ч аашаа ингээд яхаа мэддгүй юм бэлээ. Би тэр чи яг энэ дэвтрээ барьсан. Тэгэл би бүр яг амир гэл амир хичээл цаавны солонгос охтууд ингээл идэв штэ нүрэ нуугаал. Тэгэл би ямар сони гэл нүрэ харуулахыг хүсдгүй байх та гэж бодоод тэгдэг тийж боддог байсан хайхгүй. Тэгин чи яг өөрөө бүр яг ингээд ялцч үнгээ хичээд бүр ингэдэм бэлээ. Бүр яг ингээд нүрэ нуутын бэлээ. Тэгэл ингээд хажигвар өнгөрхөр нь гэл ингэсэн хайхгүй. Тэгэл сайн уу гэл. Яа амнаас юм гараагүй л те гарч чадаагүй гэт ингээл сайн уу гэлдсэн хайхгүй. Тэгсэн чи яа ингээд жонго ингээл за ингээл алхаал ирж байгаа юм заяа. Алхаал ирж байгаа. Тэнгүүтээ надруу ингээд харчиж байгаа. Гэвдээ ингээд нүд тоолгочихж байгаа ингээд надруу бүр ингээд миний нүд рүү харчиж байгаа. Тэнгүүтээ би ингээд сайн уу гэсэн чи аим ингээл явж явж яснаа ингээл аим мишээгээд бас юм хилээгүй гэдэгт ингээд мишээгээд ингэсэн. Ёо. Тэ чамд надтай тэгж мэдлсэн. Би энэ үгийг ярих болгоно доо. Адилхан догтлдог. Ярих болгоно доо. Бүр ингэж битээсээ боддоор нь хараад бүр амар ойрхон байгаад Жонгуктай мэдлээд бүр ингэж та төсөөлөгдчихөө. Ёо. Тэгэл яжсэн чинь тэр хоёр хутны өрөөнөөс Жонгук төрүүлж гарч ирээд тэгсэн чинь нөгөө ирэх гэж гүг очиж байгаа байхгүй гүж чи гарын үсгийг авах гээд тэ би бас нөгөө нэг одоо ингэ лайд болж аяа хөцөөд тесттэй ингэ дандаа фэнүүд нь дагаж маал тэ би тийм муухай фэн гэсэн юу мэдрэмж төрүүлчихгүй тийм дуршин үлдээчихгүй гэж бодоод амир зайгаа бирсэн байхгүй тэгээд би тэр ирэх чихэн за би бас очиж гэж бодоод очиод ясан чинь тэр гарын үсгийг авд тусаал тэгэл би энэ дэвтрийг ингэ л өгөөл заяа. Тэгин жан Жонгук ингээд тэр үедээ би ингээд энэ дэвтэртээ юу ч зураг мураггүй байдаг гэсэн. Зөвхөн хаос дэвтэр байсан. Тэгэл ингээд гарын үсгээ бичээл. Гарын үсгээ ингээд зураал надад өгсөн аахгүй юу? Тэгэл би оо thank you гэд авсан чинь джин гарч ирж байгаа авцны өрөөнөөс. Тэний нөгөө хоёр хүн чинь бас джин рүү гүг очиж баа. Тэгээ би адилхан хоёр айдол байгаа юм чинь би хоёулангаас нь л гарын үсгийг авахыг хүсэн шүү дээ. Тэгин жан би ингээд тийшээ явах гэж джин рүү харсан чинь Жонгук надруу ингээд ингээ гараа нуун над ингээ хүрч мэрэгүүт те гараа ингээгүүтэ гарын гин би ингээ Жонгук руу харна штэ. Тэгсэн Жонгук над руу ингээ харж агаад sorry no time гэсэн. Йоо. Тэгэхлээр Жонгук надтай мэдлж байгаа. Тэг би гарын үсгийг авч байгаа. Тэнгүүд над руу ингээ миний нүд рүү харж агаад ингээ надтай ярьж байгаа. Эмрэгэстэ. Яа тэгээ би бүр тэгэл Жонгук тэгэхэр чинь ингээд завгүй байна ингээд одоо болно л гэсэн үг штэ. Бас амир муухаас тэтэл үлдээчгүйгээд тэр юг нь бас амир хүндлээд би чинь рүү очиагүй. Тэгээ Жонгук тэгэхэр нь би окей thank you sorry гэл. Тэгээл яасан чинь Жонгук амир энийг л тэгэл чинь ч гэсэн нөгөө их гариус хөөгд дуусаал тэгэл тэр хоёр юма бичүүлгээд авах цагаан юм бичүүлгээд явсан. Би нөгөө хоёр охиныг oh my god гэлцээ юу бид гоо чи би бидрэг oh my god гарын үсгийг авчлаа гэл бүр гэл гурлаа бүр шок яхаа мэдгэл тэл би цаа гурлаа дэшээ гарыг гэл бид гоо дэшээ гараад үүдэнд нь амир ингээл oh my god ингээ гарын үсгийг авчлаа гэл ингээл амир хөөцөн зогсчээсэ чи тэр хоёр гарч ирэл тэгэл зам руу яваал машинд суугаа яваад гэсэн хайхгүй. Тэгээ нөө би яагаад зураг авахгүй гэгээгүй гэхээр ер нь ингээд метро зэрэг бас зөндөө ингээд хүмүүс зураг авахгүй гэх нэг хөвшин залуу хамаагүй тэгж яагаад би тест бүдрээ үгүй гэдсэн байхгүй. Ингээд үгүй sorry гэд сэтгээр би зураг авахгүй гэж яагаагүй. Тэлбэр яг тэр чинь би бүр за яг юу болчих вэ гэлэн би бүр өөртөө итгэж өгөхгүй би тэгтээ уулзсан даа итгэж өгөхгүй. Тэлбэр би тэгээ машинаас угаад явсныхан дараа баг ингээд нэг хэсэг би баг нэг минут ингээд юу ч ингээд яггүй ингээд зогссон баха. Уулзсандаа гарын үсэг авцсандаа итгэж өгөхгүй. Тэгээ би энэ дэвтрийн нөө нэг дурсамжтай авч болт гэдэг. Одоо би энэ хуудсыг ингээд авч байгаа нөө ингээд би ачдээ штэ ингээд нэг гэлгэр ингээд юу нэг яаж халуун юмар ингээд явуулаад ингээд татуу болгоо гараад ирдэ штэ. Би тэгээ гэж бодож байгаа. Муухай уруудч муу татан болчихгүй. Гэт тэгээ би нөө нэг тэр өдрийн дараа би ингээд баахан битээсээ зурагнуудаа ингээд принтлж гаргаж аваад тэрэн дээр ингээд тэрүүгээр ингээд зураг мургийн энэ дэвтрээр дүүрэн наагаад
ингээл наагаал миний амар хайртай хайртай зургнууд. Тэгээ тэр үед чинь би яг BTS-ийг 2 жил сонсцоо 2014 оноос сонсч эхэлж байсан юм чи. Бүр яг дебют хийгээл нэг дараах нь. Ингээл бодтой нарчхаа бүр улам дурлцж байгаа юм чи. Тэгээ ингээл бодт дээр заяо ингээд тэр үед чинь би V Jungkook 2 гэдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр үед гээд Jimin хар үстэй Suga aims хар үстэйс байхгүй. Тэгээ би тэр хоёрыг харчаад ингээл бодтоор ингээд ямар царайлаг юм бэ. Оо гэж яг ингээд бод дээрээ бүр ингээд Jimin-ийн хар үснэ. Амар амар өөрт нь бүр амар цогцсон. Тэгээ Jimin-ийн намхан гэлээд ч тээ надаас бол нилийн өндөрл юм билээ л дээ. Тэгээл нэг тиймэрхүү юм болж исэн. Тэгж нэг амар адтай уулзч исэн ёо. Одоо бол дахиж тэгж уулзах тийм уулзаад ингээд гар үс өмсөг авах тийм юм байхгүй шүү дээ. Тэг юм надад дахиж тийм боломж олдохгүй. Одоо ч бүр амар том од болсон. Юу ингэж гадуур чөлөөтэй явж дэлгүүр мэлгүүр хийсэн юм. Фэнүүд нь бүр тайван явуулахаа бэлдсэн юм чинь. Тэгэл би энэ чи 2016 онд. Тэг би хамгийн анхны концертаа би 2018 онд үзчихсэн. Бид тест яг тэр үед Европын аялын тоглолтойгээд Парист 10 сарын 19-нд тоглолт нээсэн. Би яг тэгээ 10 сар 18 миний төрс өдөр. Тэгээ би найзтайгаа аялаад миний төрс өдрийг янгуудаа янгаа BTS-ийн концертыг үзээ. Тэгээ билетийг авч чадаад бүр амар азтай. Тэгээд анхудаа BTS-ийн концертыг үзэл. Oh my god. Best feeling ever. Тэгээл бас дараа нь 19 онд Лондонд болсон хоёр концертын хоёуланг нь үзэж чадсан. Тэр концертын үеэр нөө нэг Army-нууд Wembley-д болсон. Army-нууд BTS surprise бэрдэг нь тэр концерт нэхгүй юу? Миний нөө Instagram-ийн story-н дээр ороод харуул байгаа highlight дээр нь. За тэгээ BTS-тэй уулзсан түүх маань нэг юмэрхүү. Тэн BE альбом нь ч гэсэн амар гоё альбом байна. Дотроос нь амар гоё юм гарч ирлээ. Тэгээ би одоо тэр зургнуудын одоо тогтаа сууж байгаад үзэн. За тэгээ энэ бичлэг таалагдсан гэж найдын. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баярлалаа.